昨天北京的天气怎么样？太热了。明天呢？明天天气怎么样？明天天气很好，不冷不热。Өчигдөр Бээжинд цаг агаар ямар байсан бэ? Хэт халуун байсан. Маргааш яах вэ? Маргааш цаг агаар ямар байх бол? Маргааш цаг агаар сайхан байна. Халуун ч биш, хүйтэн ч биш. 今天会下雨吗？今天不会下雨。王小姐今天会来吗？不会来。今天太冷了。Өнөөдөр бороо орох уу? Өнөөдөр бороо орохгүй. Өнөөдөр ван авхай ирэх үү? Ирэхгүй. Өнөөдөр хэтэрхий хүйтэн байна. 你身体怎么样？我身体不太好，天气太热了，不爱吃饭。你多吃些水果，多喝水。谢谢你，医生。Таны эрүүл мэнд ямар байна? Миний эрүүл мэнд тийм ч сайн биш байна. Цаг агаар хэт халуунд би идэх дургүй. Илүү их жимс идэж, илүү их ус уу. Баярлалаа, эмч ээ. 喂，你在做什么？我在看书呢。大卫也在看书吗？他没看书，他在睡，做工作才呢。За, чи юу хийж байгаа юм бэ? Би ном уншиж байна. Дэвид бас ном уншиж байна уу? Тэр уншаагүй байна. Хятад хоол хийж сурч байна. 昨天上午你在做什么呢？我在睡觉呢，你呢？我在家看电视呢。你喜欢看电视吗？我不喜欢看电视，我喜欢看电影。Чи өчигдөр өглөө юу хийсэн бэ? Би унтаж байсан, харин чи? Би гэртээ зурагт үзсэн. Та зурагт үзэх дуртай юу? Би зурагт үзэх дургүй, кино үзэх дуртай. 8230155，这是李老师的电话吗？不是，他的电话是8230456。好，我现在给他打电话。他在工作呢，你下午打吧。823 04155 энэ Ли багшийн утасны дугаар мөн үү? Үгүй ээ. Түүний утасны дугаар бол 823 04156. За, би түүн рүү одоо залгая. Тэр ажил дээрээ байгаа, үдээс хойш залгаж болно. 昨天上午你去哪儿了？我去商店买东西了。你买什么了？我买了一点儿苹果。Өчигдөр өглөө чи хаана байсан бэ? Би дэлгүүр орж юм худалдаж авсан. Та юу худалдаж авсан бэ? Би хэдэн алим худалдаж авсан. 你看见尚先生了吗？看见了。他出去开车了。他什么时候能回来？40分钟后回来。Та ноён Жанг харсан уу? Тэр машин жолоодож сурахаар явсан. Тэр хэзээ буцаж ирэх вэ? 40 минутын дараа буцаж ирнэ. 王芳的衣服太漂亮了。是啊，她买了不少衣服。你买什么了？我没买，这些都是王芳的东西。Ван Фангийн хувцас үнэхээр гоё. Тийм ээ, тэр маш их хувцас худалдаж авсан. Та юу худалдаж авсан бэ? Би үүнийг худалдаж аваагүй, энэ бол Ван Фангийн зүйлс. 你和李小姐什么时候认识的？我们是2011年9月认识的。你们在哪认识的？我们是在学校认识的。她是我大学同学。Хатагтай Ли та хоёр хэзээ танилцсан бэ? Бид 2011 оны есдүгээр сард танилцсан. Та хаана танилцсан бэ? Бид их сургуульд байхдаа танилцсан. Тэр манай анги. 你们是怎么来饭店的？我们是坐出租车来的。李先生呢？他是和朋友一起开车来的。Та зочид буудалд яаж ирсэн бэ? Бид энд таксигаар ирсэн. Ноён Ли хаана байна? Тэр энд найзуудтайгаа хамт ирсэн. 很高兴认识您，李小姐。认识你我也很高兴。听张先生说，您是坐飞机来北京的。是的。Танилцсандаа таатай байна, хатагтай Ли. Танилцсандаа таатай байна. Ноён Жангоос таныг Бээжинд онгоцоор ирсэн гэж сонссон, тийм ээ?.